За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр борлуулалтын тайлан юм эсвэл ямар ч байсан presentation slide хийж сурцгаая. Тэгэхээр энд бол 2500 гаруй бэлэн зар сурталчилгаанд шууд ашиглаж болох бэлэн видеонууд байгаа. Хэрвээ та өөрөө видео хийхээ хүсвэл blank template дээр дараад хийж болно. За pre-made template руу ороод sales report Y-ийн хамгийн ихнийхээ сонгоё. За энэ маань болохоор 24 секундын видео байна. Гэхдээ хэдүүлээ хугацааг нь өөрчилж бас болно гэдэг нь сурсан байгаа өмнөх хичээлүүдээр. За тэгээд use this template гэдэг дараад өөрсдөө slide show буюу presentation-ыг хамтдаа хийцгээе. Тэгэхээр та өөрийн бизнестэй тохирсон өөрийнхөө бизнесийн онцлог шин чанарыг агуулж чадсан тиймэрхүү presentation-ыг энэ дээрээс олоод хийж болох нь байна. Хэрвээ таалагдахгүй байвал та өөрийн гэсэн slide show-ыг одоо үүсгэж болох нь байна. За энэ дээр Mazda Motors гэдэг зүгээр л биччихье хамаалаа. Mazda-гийн маш их таалагддаг учраас 3 секунд. За энэ дээр хэдэн ширхэг борлуулагдсан тийм ээ? 5000 ч юм уу. За иймэрхүү байхад болно. За ингээд энд бол нэг 28 секунд байна. Энийг 6 секунд болгож өөрчлөөд харин тухайн сценийг одоо ямар сцен байгаа гэдгийг хамтарцгаая. Зөвхөн нэг сценийг тоолуулад үзье. Ийм тест менюдыг бол та өөрийнхөө сайт болон Facebook дээрээс оруулаад өгч боломжтой. За ингээд өнөөдрийн хичээлээр хамтдаа тест presentation буюу slide show гэж нэрлэдэг танилцуулга мөн тайлан хийхэд зориулагдсан видео хийж сурлаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.